За үзвч та бүхэнд 2 дугаар сарын мэндийг хүргэж байна. TV Television-с хүргэдэг Зүвэрийн ток шоуны манай шинэхэн дугаар хүрэхэд бэлэн боллоо. 2-7 хоног бас нэвтрүүлгээ гаргаагүй. Тодорхой шалтгаан байлаа. Тэгээд их олон хүмүүс бас яагаад гаргахгүй байгаа юм бэ гэж асууж байгаа гэж баярлсан. Тэгээд өнөөдрийн 2 сарын хамгийн ихний зочноор би Mongolian Next Top Model гэдэг шоуны ялагч Цэрэн Долгорыг урьж авчирсан байна. Тэгээд их сонирхолтой ярилцлага хийнэ гэдэгт итгэлтэй байна. Ямс ирсэн баярлаа. Баярлаа. Өдрийн мэнд. За. Ер нь бол нээлттэй баха гэж би итгэж байна. Зөв үү? Тийм. Ямч нэг юм нуухгүй сайхан чөлөөтэй ярилцах байх тийм. А бас тэр нь чашаа. За. Тэгээд хоёул ямс ихлэ танилцсан. Цэкиг бол яг их олон хүмүүс бол ялангуяа өсвөр насны хүмүүс бол их сайн мэддэж байгаа байх тийм. Мэдээллийг нь бол яг залуучууд бас зарим мэдэхгүй хүмүүс байж болох юм тийм. Ер нь бол хүн өөрийгөө нэг танилцуулдаг шүү дээ. Аа. Нэг өөрийгөө нэг танилцуулдаг шүү дээ. За. За намайг Цэрэн Долгор гэдэг. Тэгээд загвар өмсөгч 3 жил болж ин мэдээллээд тэгээд шүдний эмч мэрэгчлээ. Одоо сурдгуу. Тийм, төгсөх курс. Төгсөх курс. Яагаад шүдний эмч мэрэгчлэгийг сонгосон юм бэ? Эгөө багасаа сонгосон энэ мэрэгчлэгийг. Тэгээд ийм жижиг сажиг ийм чимхлөр юм хийх аягүй дуртай. Тэгээд анх гоо сайхны мэс засалчаар сурахаар төлөвлөө. Тэгээд шүдний эмчээр шүдний эмч суурин эдэг. Тэгээд одоо шүдний эмчээр сурч байгаа. Одоо энэ жил төгссөн тийм. Ах, ямар загварын агентлагт орж ирсэн юм? 3 жил. 3 жилийн өмнө агентлагт байгаагүй. Монгол мэтэл агентлагт ороод нэг жил хагас болж байна. Одоо ороод. Тийм. Шоунд орохоос өмнө орсон юм шүү, тэ? Тийм. Оо за. Одоо л ээ зэрэгл юм өдөл үз, тэ? Тийм. Ээ зэрэгл, би зэрэгл гэдээ бас бид юм л шүү, тэ? Мяа сайн байна гэж бас ялдаг. Мяа энэ төр биш хаа гэж ч. Тийм үү. За, одоо Монгол мэтэл хэдэн загвар амсагч байна? Эмхтэй. Яг нарийн тоо л мэдгүй нэ. Миний мэдхээр нэг 80 90 хүн байт юм болов. Нилийн олон бах те. Тийм. Тэр дундаас бол одоо нэг шоунд яалцсан их олон хүмүүс бас цэкүүг их олон одоо ингээл санал ирдэг л багт те. Нөгөө бусдаас илүү жоохон хатаархал ихтэй байдаг бах те. Агентлаг гэдэг чинь ер нь аяг өрсөлдөөнтэй газар шүү дээ. Хаа газрын ямар ч агентлаг. Тэгээд нэгдүгээрт хоёрдугаарт эмгтээчүүд ихтэй газар. Тийм болохоор мэдээч хил ам ихтэй. Хил ам ихтэй. Тийм яах вэ? Ер нь хил ам юу гэж гарч ин цэквеста нэрэ ингэж ингэж ингээл. Яг тийм утгаараа л биш. Ганцхан намайг ингэж хань чи энэ ялчаад гэдэг тийм бол байхгүй. Гэхдээ яах вэ? Нэг тийм явган ярианууд байдаг шүү дээ. Ер нь эмхтэй хүмүүс байгаа газар. Тийм нэг зөндөө. Ер нь хаач тийм байт юм дээ. Ер нь эмхтэй хэлэхгүй ихтэй хүмүүстэй газар ч тийм байдаг юм шиг байна, тэ? Одоо л тийм юм шиг байна харин. Тий. Одоо энэ тэг амьдэрдэг вэ? Цэку. Одоо 2 дүү ээчтэйгээ дөрвөл амьдэрдэг. Дөрвөл амьдэрдэг. 2 дүү нь хэдэн настай юм бэ? Том дүү надаас 2 дүү. 2 дүү. Одоо арай энэ бол үеийнхтэй. Үеийнх шүү, тэ? Бага нь одоо 6 настай. 7 настай. 7 настай. За тэгээд айлын том хөвгт чинь бол тэгэл их ачаалльтай л байдаг үлгүүд тэ? Тийм ч гэжтэй. Юу н багаса айгүй олон дүү нэртэйгээ өссөн. Тэгээд их амар ачаал гэж хүлээж авахаач үлц юм битгүй. Аюул эцэг. Хариуцлага гэж хэлүүлээрээ. Тий. Хариуцлага, үүрэг хариуцлага тий. Тэгээд ангаах бол нэлээд хичээлтэй байдığım шиг байна. Миний одоо хүмүүсийн сонсдгоор бол тий. Одоо жүжигчний мэрэгжил ангаах хоёрлыг хачаалтай байдığım шиг. Тэгээд одоо энэ бол шүдний эмч мэрэгжлэр төгсөөд ажлын байр ч юм уу одоо тэрхүү зүйл гэдэг бол мэдээж одооноос эхлээд судалцсан л байгаа юм тий. Хаана юу нэг ажлыгсэн төлөвлөхөө тий. Монгол дуу гадаад дуу. Төгсөө сурна ямар ч юм. Ажиллах бодлол алга тий. За, ямар одоохондоо. Яг тэгэхээр Монголд ажиллаад одоо хэн болох юм гэж байгаа шүү дээ. Маш олон жил амар ачаалтаа сурдан мөртлөө төгсөөд яг өндө баталгаа байдггүй тий амьдралын ангаахын оюутнуудад. Тийм болохоор яг сурах гэж байгаа мэрэгжил маань гэхээр Монголд байдгүй мэрэгжлэр сурах гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Одоо л. Жишээлбэл. Тэр нь болохоор яг миний сонирхож байгаа хоёр мэрэгжил нь ирүүний үеийн эмч. Эсвэл салстын эмч гэсэн хоёр мэрэгчлэр аль нэгээр нь судалж байгаа сурах бодолтой байгаа. Тэгвэл гадаадд ч юм уу шүдний эмч бол их айхтар цалин өндөртэй хүмүүс байдаг гэсэн шүү дээ. Нэг шүд хэд л баг Монгол мөнгөөр сая ч юм уу 200 байдаг гинлээ. Монгол ч гэсэн одоос нэлээд үнэтэй болж байгаа юм шиг л шүү дээ. Тийм, ер нь үнэтэй. Гэхдээ хүмүүс айгүй буруугаар боддог юм шиг байна. Бид нэрийг ингээд баг мөнгө хүүлээд идэг юм шиг те. Шүдний эмчээр л үнэтэй байдин гэдэг ойлголтоор бид нар хийгээд байсан юм шиг. Монголд нөгөө нэг юм шүдний талаар ямар нэг одоо юу гэдэг нь материал үйлдвэрлэдэггүй учраас гаднаас мэтэж авдаг, гаднаас ч хурдаас авдаг. Тэгвэл тэр нь үнэтэй орж ирдэг. Тийм болохоор үнэтэй байд юм шүү. Танаас бол биш ээ, тийм. Бидээс биш. За тэрс материал хэрэгжилж байгаа зүйлүүдээс хамаарч байна. Тийм, маш их үнэтэй. Бид нар бол ганцхан өнгөцхөн гадна талаас нь л харж байгаа юм шиг, тийм бах. Тийм. Тэгээд
Ээжийг нь бол одоо секугээс их магадгүй бас олон хүн мэддэг гэж магадгүй тий. Их залуулаг юм ихтэй яаж. Ээж нь загвар хүмсдэг үсэх байсан юм уу тий? Үгүй. Загвар хүмсдэг байсан юм уу? Нэг сайт биш нэг сэтгүүл дээр загвар хүмсчээс тутахгүй загвар хүмсдэг байсан байсан гэдэг хэлсэн юм. Үгүй, загвар хүмсдэг бол байгаагүй нэг ч удаа. Тэг манай ээж одоо 42 настай. Тий, намайг өөрөө секуч 21 тэ. Тий. Тэгэхээр ч залуу байхгүй байх тий. Тоо айл том. 19 настай намайг анх гаргаж ирсэн. Тий, тэгээ загвар магвар бол өмсөж байгаагүй манайч. Аа. Одоо энэ зүйл ээжийг нь бол одоо цэгүү мэддэг л ээж, ээж охоёр ярддаг л байлгүй дээ, тий, нууж хайхгүйгээр ээж нь одоо их олон үеийнхэн залуучууд ярьж байна одоо ер нь ингээл ээжийг бол харгаагаас тээ. Тийм юм шиг байлээ. Ээж ярихгүй нь. Гүн надтай ярьж тэргийг ярих юм нэг залуу намайг ингээхгүй шүү дээ. Энэ хэр нээлт тийвэ гэр бүл дотроо. Гайгүй. Харилцааны тал дээр. Гайгүй шүү. Ер нь айгүй дэжгүй. Дүрлээ. Яг би ингээл одоо сошиал медиаг ингээл нэг айхтар ашигладаггүй ч гэсэн ингээл ер нь бол хүмүүс ингээл бичиж байгаа зүйлүүдийг хардаг л да. Иш гэсэн юмнууд бас ингээл харагдаж л байдаг тийм. Магадгүй зарим нэг өрөвдүүлэх хандлагатай ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар олон хүмүүст өөрийгөө харуулах зорилготой ч юм уу их олон олон сэтгэлдлүүд байдаг шүү дээ. Тэр дунд мэдээж одоо нэг өөрт тохиолдсон зовлон гунигаа ингээл бичдэг тийм. Аав минь байсан бол би аавгаа ингээл ингэх байсан тэргээл магадгүй чи аавхан тухай дуусах дургу байж болно л тоо. Гэтэе юм. Эрүүл ер нь зүгээр. Аа тий аав эх хоёр ер нь олон жил юм салсан. Гэхдээ одоо айгуу гой найзууд байдаг. Хамт кино мөн үзэл явж лээ тий. Тэгээд би энд ерөөс оролцох хэрэггүй юм шиг санагддیں۔ Надаа. Яг тэр хоёрын харилцаа шүү дээ тий. Аа өдөр алга автга ярина айгуу гой харилцаатай байдаг ер нь. Тустай бол байхгүй. Тустай. Багаас ер нь хам ээж тэгэл байсан мэт тий. Тэгтээ би ээ ав дээр өссөн. Хөө ав дээр. Авийнхаа ээж ав дээр өссөн. Оо зүг. Тэгээд 10 настай ээж дээр ирсэн. Хөтөл. Одоо энэ тал дээр юу гэж боддгоо? Хүүхдүүд тэг ээж авахаа асуудал их оролцох ч юм уу тий. Оролцох гээд байдаг ч юм уу тий. Энэ тал дээр ер нь циквал тэрнийх оролцдог юм байна. Хүмүүжлээс шууд таматах. Ав ээж хоёр нь юу гэж хэлсэн юм оролцож болно гэсэн мөлөхгүй болно шүү дээ. Болохгүй чаашаа. Тэгтээ ер нь энд нэг юм байх хэвээр шүү дээ. Миний харилцаанд манай аав ээж хоёр оролцохгүй яг тэр шиг. Тэгэхээр ээж аав нь багт нь миний охин те энийг юу гэж бодож чинь энд оролцож чи болно гэх юм бол цаашдаа оролцоод явах нь хин хинтэн зүгээр болох гэе. Окей. За энэ асуудлыг ойл ингээд өндөрлөе. За тэгээд Mongolian Next Top Model гэдэг шоунд орсон. Их олон охтууд бүртгүүлсэн юм шүү. Хэдэн хүн бүртгүүлсэн юм бэ тэр шоунд? 260 илүү дээ. Ах орсон охтууд. 260. Тэндээс хэдэн хүүхдийг яг нэг герт оруулалаа? 16. Дөрөв хэлжсэн ш нь нэг олон эмэгтэйнтэй газар хил ам байдгаа гэж. Би нэг 55 асуултанд хариулсан юм шиг байгаа нэ нэг ягаан устэй. А тий. Тэрийг ч хэлсэн. Тэгсэн чинь тэнд байгаа бүх охтуудтай найзуудаа гэж охтууд юу ярьдаг юм шиг байгаа нэ. Тэгж ярих болохгүй ш та. Юу нь болохгүй л нэ. Гэхдээ яг ингэж гаднаа найзуудаа гэж хэлчихэд цаана их хий тим ийм байдгийн юм шиг. Тэнд дотор яг юу болж ирсэн? Бидний мэдхгүй. Яг тэгж бол хэлж болохгүй. Найз гэдэг чи өөр амар ийм өргөн хүрээний үг штэ. Яг чивд хоёр одоо ингэ найз болчлоо. Окей. Энд чинь ингэ бас найз те. Аа эсвэл бүр ингэ ойлгох холхонд очдаг бас нэг найз байн те. Хамт шоуддаг найз ч юм уу. Найз болох янз янз штэ. Тэгэхээр яг тэр охтуудыг ямар найз гэж хэлсэн гэхээр мэдээж бүгдээрээ амар гоё би нэг юм мэдлэлцдэг тийм найзууд байгны газар таархараа гэж айгуу гоё уулздаг тийм найзууд байхгүй. Тэгээ эргэж харангуйтай муулддаг удаан дээр би нэг. А үгүй. Тэр тал дээр бол би бат хэлнэ. Үгүй. Чи муулддаг юм уу? Үгүй. Бусд нь чамаг муулддаг гэж бодохгүй наа. А тэрийг би мэдгүй дээ. Тэгтээ үгүй байх гэж бодож байна. Итгэж байна. Итгэж байна. Яха зөөр ингээл тэр одоо 16 охин нэг герт байлаа шүү тэ. Нэг яг нэг гертэ байгаа гарч ордоггүй шүү тэ. Тэгээд нэг гертэ байгаа охтууд ингээл магадгүй хэрүүл маргаан үүсгэл байлгүй нэг ингээл тэ. Тэр шалтгаанууд нь ер нь юунаас болдог байсан? Ер нь эмхтэн хүн оллоо цуглсан газар их онцгүй байдаг шүү дээ. Би яг жоохон дурггүй. Тэгээд тэгэхэд бол ингээд янз янзын насны охтууд байгаа юм л та. Гэхдээ нэг үе шүү дээ бүгдээрээ. Тэм учраас асуудал болгоно яг нэг ижилхэн. Нэг насн дээр байгаа учраас. Тэгээд бидний дунд гардаг асуудлууд ихэвчлэн хувь хүн талаас гардаг байсан баг. Бүгд өөр өөр хүмүүжлэлтэй. Бүгд өөр өөр газар өссөн тийм хүмүүс нэг герт ороод ирэхээр яач утсан бүх юм зөөрн тэ. Тэр болгон нэр жижигхан асуудлууд аяг их гардаг байсан баг одоо отоход. Гэхдээ боломж гарвал дахиад хамт баймаар л. Амар сандаг шүү дээ. Сандаг. Одоо янз бүрийн даалгавар өгч байгаа шүү дээ. Тэн дээр нэг жоохон хор утгаад байгаа юмс байдаг байсан уу?
байна. Мэдээж энэ чинь өрсөлдөн шүү дээ. Тийм байх хэвээр. Би ямар хорвотох бод учраас би яг энийг би муу гэж харж хэлж байгаа юм шүү дээ. Зүгээр ингээд тэр одоо магадгүй жоохон сэргэлэн ч юм уу те. Тэр зүв ашиглаж чадвал магадгүй буруу ашиглалт өөрт нь муу л байх л та. Аха. Яг хоо даалгавар дээр одоо яг яаж хорвотох гэдэг нь би яг үндэ мэдэхгүй. Тэгтээ хорвотох гэж мэдчихэж байгаа. Яг яасны би мэдэхгүй л. Тэр нөлөөлдөг үү? Үгүй. А тэр нөлөөлж ах юм бол надад өрсөлдөх чадвар байхгүй нь гэсэн үг шүү дээ. Аа. Нора гэдэг зүгээр яг гол толгойлогч нь байсан юм уу эсвэл зүгээр боловсрол сувагт телевизийн фейс нь байсан юм уу тэрхүү толгойлогч Тайра шүү үү? Тийм Тайра Банкс бол мэдээж яг тэр чинь өөрийнх нь үүсгэн байгуулсан өөрийнх нь шоу учраас тэр хүн бол бүгдийг өөрөө мэднэ. Хэнийг төрүүлүүлэх үү гэдэг тэр хүн өөрөө мэднэ шүү дээ. Тэнгүүд Нора гэдэг үсгүй болохоор зүгээр л тэнд загвар өмсөгчийн үүргээр Тайра Банксийн Монгол хөлбөрээр л орж ирж байгаа болохос яг тэр ардл боловсрол сувагт телевиз бүгдийг удирдахчихсан юм байна. Босс гэвэл Тайра Банкс шүү дээ. Гэхдээ Норагч бол босс биш ч гэсэн бас тодорхой хэмжээний бас үүрэгтэй. Ганц боловсрол шийдэхгүй яа тэгэхэр загвар мэддэг хүн гэдэг чинь бас өөр шүү дээ. Энэ нэвтрүүлгийг яг яаж авч явах уу гэдэг тэр гурван шүүгчийн бас одоо чинь 100% шийдвэр гаргалаа гэж бодоход бараг 80% нь гурван шүүгчийн шүүгчээр байсан. Тэгэхэр 20% нь мэдээж телевизийн бас нэг юм шоу гэдэг утгаар тэд нар мэддэг юм. А загварынх нь мэддэг хин. Тэмцээ яг нэг талыг байрсан гэж болтол хэлж болохгүй байна. А одоо бол Монгол мэдээлэл агентт Болормо загвар өмсгчин шав шүү дээ. А одоо Нора Болормо хоёрын аль нь жинхэнэ сайн загвар өмсгч вэ? Яг чи үнэнгээр нь хэлвэл. Одоо шоунд орсон юм чи одоо Нора гэж хэлэх гээд байдаг. Багш нь хараад байдаг. Одоо яг аль нь сайн загвар өмсгч? Алинт сайн гэх боломжгүй юм шиг надад санагд. Тэр хоёр чинь шал өөр төрлийн мэдээлүүд багхгүй. За ямар ямар төрлийн юм бэ? Одоо жишээ нь Норагч бол high fashion мэдээл 21-р зууны ч юм уу тий. Одоо орчин үеийн загварын загвар тохирсон мэдээлч юм. А багш болохоор 90 онд ид алж исэн мэдээлч тэр үедээ одоо л буугаад өгцөө. Одоо бол нас нь ялцчихгүй шал өөр чиглэлээр явах боломжтой болсон тий. Тэгэхээр энэ хоёрыг харьцуулах ямар ч боломжгүй. Яа тэгэхээр чатан хүмүүс исэн бол бас өөрлөлтөн. Аа одоо 90 оны Болормо одоогийн Ноор хоёрын аль нь илүү вэ гэж байна. Багш 90 оныхыг би мэдгүй шүү дээ. Мэдгүй. Тэр үед ямар ирснийг мэдгүй. За, цэко сэргэлэн юм байна. За. Сэргэлэн үсгүй байна шүү. Бас цасныг бодлоо. За, тэгээд нэр кофе уу да. За, баярлалаа. Энэ Sodom Foods-ийн Монгол гол нь үндэсний брэнд. Аа гадаадын кофег бол монголчууд их уудаг. Юу хэр кофе уудаг вэ? Уудаг. Кофе муу юу? Ерөн хүний бит. Оо тохируулал гайг бах уу? Тэг юм нэг юм тунгийг харуулвал те. Тэг гадаад нэг гой гой би нэг кофе шоп маа борохоор ингээд харж байгаа л хамгийн дотн санагдсан авчихаар шаал сонийм авчдаг байхгүй. Яг аль нь юу гэдэг мэдэхгүй юм шиг. Тэгээд тийм хүмүүс тус ингээд залуучууд бас гой үндэсний брэндийг хэрэглүүл гэж би бас бодож байгаа. Тэгээд ер нь кофег аваад хоёлаа сайхан дахиад илүү гой гой нээлттэй ярилцъя тийм ээ. За ялагч болоод ямар юм шагналыг авсан бэ? Ялагч болоод 20 сая төгрөг Парисаар аялах ирэх. Тэгээд Look Model Management-тэй явах ирэх авсан. Сэтгүүл нүр царамэр болсон уу? Үгүй. Болоогүй. Тайра банкс ч гэдэг ч тийм ээ. Монгол тийм сэтгүүл байхгүй. Байхгүй юу? 20 сая төгрөгийн нөтгөө ирдэг үү? Нөтөө. Тий, одоо нэг татвар мотороо авдаг тийм юмгүй ирсэн. Аа, мэдээж татвартай. Татврын тэгтээ надад бэлэн яг тулсан 20 сая төгрөг. О ямар гоё те. Татрын цаанаас нь. Татрын цаанаас нь. Аа яг чи нөө 50 дахь асуулт хэлсэн бэл энэ одоо 20 сая төгрөг яасан гэдэг л муугаа бүдүүлэг асуулт асуугаал гэл итгэж явах шиг байсан те. Тэгтээ яг зөвөр би яагаад энэ асуултыг асуудаг вэ гэхээр залуучууд магадгүй хүн болгонд боддог шүү би одоо хідэн сая төгрөгтэй болчихвол гэл. Яг өмнөх дугаар дээр одоо 100 саяын төгрөг авсан орлоо л да манайхаар их эрдэнэ гэд. Авислын монголчуудаар. Тэгээд ер нь залуу хүн тэрийг яаж зарцуулвал те магадгүй хин нэгэн тим гинти орлоготой бол яаж зарцуулах зүгээр вэ гэдэг л би тийм санааг л хүмүүст залуучуудад өгөх гээд байгаа юм л та. Тэгээд 20 сая төгрөгийн юун зарцуулах вэ? Эмэгтэй хүн бол ихэвчлэн гадаад гоо зэмшэндээ анхаардаг бол цэку магадгүй өөр зүйл зарцуулсан байж магадгүй гэж би өөртөө бодож байна. Хүн хэрэгтэй гэж бодсон юм даа л зарцуулах байх л та. Гинт ороод ирчвэл яг уу зарим нэг нь ингээд тий цацаж магадгүй л. А би болохоор мэдээж төлөвлөсөн байгаа ш тэр нь ч ялангийн орцсон байгаа юм чи. Тэгээд би болох нь надад хамгийн чухал байсан гэр бүлийн одоо нэг тийм санхүүжилт байсан. Тэр нь юу гэхээр одоо айл болгонд өөр байдаг те. Тэрийг эхлээд дарах ч юм уу.
Тэрхүү юмс дарсан. Ямар гоё юм те. Тэр мэдрэмжийг би одоо утгахгүй юм мэдрэх гээд хүлээгээ. Тий. Тэгээд бас үлдсийг хадгалсан ч юм уу их тиймэрхүүл. Тэгээд ямар агентлагтай гэрээсэн юм бэ? Look Model Management гээд Сингапурын агентлаг. Одоо тэндээ ажиллаж байгаа юу? Аггүй. Шууд сая 9 сард явах байсан. Гэхдээ нэг жил үлдсэн болохоор сургуульд. Яг жилийн төлөө авна гэсэн төлөвлөгөөтэй байсан чинь эцсийн мөчөд гин шийдвэр өөрчлөөд нэг жил үлдчихэд хахад юу нэг утахгүй юм байна гэж шийдээд тэгээд нэг жил сургуультаа сурчаад явахаар бас. Оо зөв. Мэдээж 5 жил одоо зөв 6 дахь жилдээ сурч байгаа гэдэг. 5 дахь жил. 5 дахь жилдээ 5 жилийн хөдөлмөрийг бас нэг төгсчөөд явуул. Тийм тийм хизээрж төгсгөн бодлоо шүү дээ. Тийм тийм. Тэгэхээр нэг нь төгсч явсан дээр ахал та. Тэгээд одоо бол удахгүй бас гадаад л их олон саналууд ирэх байх гэж би өвдө бодож байгаа. Яагаад вэ гэхээр одоо модулууд яг би бол ингээл зөв үзэгчэлтэй те хүмүүсийн хандлага нь бол одоо нэг фэйсбүүкээр ингээл яваалах юм чиний нэг будаггүй зураг мураг яваалах тэгэл чамаг бас яг юу муу гал царай муу таатгалах юм энэ тал дээр нь чи юу гэж боддог юм би өстой таадаг шүү би ингэж бодд юм өөртөө 100% итгэлтэй сэтгэл хангалуун байдаг хүн хүнд муухан харагдахаас айдгүй юм шиг санагд. Надад санагд. Тэгж боддөг би. Яг хүн намайг яаж харах айгуу надад юу сонирн биш. Хажууд хүмүүс маань яаж харах нь сонирн, би өөрийгөө яаж харах нь тэр сонирн. Тэгэх хүмүүс ямар хүнийг гоё хүн гэдгийг, ямар хүнийг муухай хүн гэдгийг тэр хүний л асуудал шүү дээ. А яг модельийн хувьд болохоор хүмүүсийн одоо яг монголчуудын магадгүй 50% нь нэг тийм гоё улаан цартай, амар гоё инээсэн, тий нүдэнд тулахан бонгор цартай тийм охтуудыг яг загвар өмсгч гэж хүлээж авдгаараа хэвээрээ байгаа. Мисүүдэд дуртай хэвээрээ байгаа ч юм уу. Аа тэгээ жоохон нүдэнд тулахан л хүнд юу нэг дуртай. Чи нүдэнд хөтөн царайтай гэж өөрөө боддог юм уу? Боддог. Хөтөн царайтай тий. Гэхдээ тэр нь зүгээр шүү дээ. Зүгээр үү? Чи өөрөө царайлаг гэж боддог. Яг царайлаг гэдэг хүний үнэлэмж өөр л төв. Тэгээ яг нийтлэг монголчуудын царайлаг гэдэгт цэкү орох уу? Гүүха. Орохгүй юу? Тийм. Би их өөр штэ. Ач шиг. Тийм. Чи өөргөд чи царайлаг штэ. Ягаад чи өөргөд царайлаг биш гэж бодоод байна? Гүүг биш гэж бодоагүй. Зүгээр царайлаг гэж бодохгүй. Гэтэ биш гэж бодоо. Энэ нэг л утгатай юм л тэ. Гэтэ чи царайлаг шүү нэрэ. Байлаа. Тийм. Ягаад тэгэхэр хүүний нөгөө нэг харах өнцгөөс гадна хүн өөрийгөө царайлаг гэж үнэлж ивэл бусад хүмүүс чамайг царайлаг гэж үнэлдэг. Дүгүртө 100% сэтгэл хангалуун мэддэг. Болно. Тэгээ чи үүтэй дахиж би өөрөө царайлагт нь орохгүй гэж битгий лээ. За баярлаа. Тэгээ чи царайлагт нь орно гэж чи өөртөө итгүүл зүгээр бусд нь итгэнэ. Тэгээд их гоё стилтэй харагдчихсан ягаан үстэй. Тэгээд үсээ яга жижиглсэн нөө нэг жоохон бодож мутхаар хүний нөө нэг үс гих гэмт тим шиг байна. Тий, айгу гэмтээд тэрнээс гадна өөрчлөлмөр санагдаад. Тэгээд ер нь гэмцэн хэсгийг авчий гэж бодлоо. Бас их зүгээр давгүй нөө нэг одоо ер нь модельүүд ингэж ярьдаг шүү дээ. Одоо шил нороо антер гэж загвар өмсөгч царай хамаагүй гэл те царай чухал биш тэгэл одоо нэг яг нэг хэсэг л явлаа л та ийм байх хэрэг ийм юм байх шаардлагагүй те модулуудад бол тийм бол модул биш те тийм байдгүй гэсэн те болохгүй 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 ч шээ ер нь хай фэшн модул гэдэг бол их тийм өргөн мөрттэй их турганхаа аа тэгээд жижигхэн хөхтэй байх хэвээр жижигхэн хөхтэй юу юм бэ том хөхтэй бол лав байх хэвээр байх хэвээр тэгэл одоо царайлаг байх эсвэл гол нь өрмөц байх хэвээр гэл ингээл иймэрхүү юм ярагдчихлээ гэдэг тийм яг харахад бас тийм ч юм шиг тийм зурган дээр их өрмөц гардаг яг хай фэшн модель гэвэл төгс байна а чи байна норогч за нороо гэж зурвар өгсөн энэ нэ байна ялгуун ялгуун за тэгэл болсон багт цөөхөн байдаг юм байна тийм яг тэгж яг ийм бийхтэй яг ийм өрмөц царай төрхтө төрдөг нь бол их цөөхөн байдаг. Тийм. Тэгэхээр цалин ч гэсэн хүндэр байдаг байх. Тийм. Өндөр нь чи Монголд олгцсон шүү дээ. Чи тэгэхээр Монгол мөдөлийнхээ агентлахаас бусдаас бол илүү авна шүү дээ. Тийм байх. Бид нар чинь энэ салбарт нэг айгу том тэгтэй хөөс шиг мэддэг байхгүй. Хизээч хин нэгэнд цалингийнхаа талаар ярихгүй. Яг тэгэхээр тэнд ийм цензур байгаа шүү дээ. Энэ модель бол энэнгээс энэс арай өөр. Тийм учраас цалин магадгүй цаана өөр байдаг ч юм уу. Тийм учраас нэгэнтэйгээ ярьдаггүй. Бусд нь тэгэхээр яадаг би мэдэхгүй. Зөв Монгол мэдээллийн хамгийн шилдэг завар өмсгчийг нэрлүүлчих чинь хэнийг нэрлэх вэ? Монгол мэдээлсэн. Тэг. Одоо Монголын завар өмсгчдээс ер нь одоо тэгэл Монгол мэдээлч хамгийн хамттай шимттэй гэсэн болгон түүгэл авч л идэх гэж тэ. Тийм. Монголоос гэвэл би Норогчиг ялчгүй хэлнэ. Э1 хэлнэ, Балчика хэлнэ. Ялгууныг бас хэлнэ. Чи хаан нь. За би дотор нарчтай. Донд нарчгав. Чи.
Тэгтээ яга зүгээр ингээд хизээч та гурав нэгдүгээр байранд оссон гэж хэлтгүүл واخ. Ямар нэгэн тэмцээн уралдаан те. Балчика хоёрт орол чиникт ордогтой адилха. Нэг номер нь хэмбэ. Хүн өөр үнлэмж байдаг шүү дээ. Одоо зөвшөөрлөс телевизэн салбарт энэ хөтлөгч бол номер 1 гэж хүмүүс ярьдаг те. Одоо шил анхаа гэдэг хөтлөгч байна. Монголд уу? Монголд. Номер 1 загвар өмсгч юм бэ. High fashion талтай биш. Зүгээр л загвар өмсгч модель дундаа. Ноорагч Балчика хоёр баг. Яг тэр монголчууд хүлээж авдаг нь учраас монголчууд таалагддаг юм чих юм. Аа. Тэгээ өөр газар очивол өөр л. Монголын номер 1 загвар өмсгчтэй яг би тэрийг одоо гадаад их удаа амьдэрсэн үзэл бодолтой хүмүүс бол их нээлттэй байдаг шүү дээ. Нүцгэн зураг аваад пиу гэд нуугаад тавих энэ Монголын номер 1 загвар өмсгчтэй байх үзэл бодол мөн. Энэ одоо юу гэдэг Монголын номер 1 загвар өмсгч гэж би сая хэллээ шүү дээ. Энэ чинь болохоор монголчууд хүлээж авч чадчих энэ хүнийг те. Монголчууд энэ хүнийг мундаг гэж хүлээж авч чадчих. Окей, тэгвэл номер 1 шүү дээ. Би Лондонд одоо хин нэгэн Лондонд очиод өө энэ гоё охин байна гэвэл би тэндээ гоё номер 1 болчих болж юм. Энд биш ч гэсэн те. Тэр хүмүүсийн хүлээж авч байгаа нь өөр. Аа гэтэл ноорагчийн нүцгэлсний хүмүүс амар их ингээл сүртэй яриад дий надад. Яг оо тэр нөгөө нэг мисүүдтэй дуртай хүмүүс бол энэ байж болохгүй. А модель гэдэг чинь шал өөр штеп. Нүцгэлж болдог. Маш их нээлттэй тим ертөнц захгүй юу? Маш их нээлттэй, маш их хүрсэлтэй үн тэ. Тэр дунд чиний юу хийх нь л чамайг авч гарна. А тэгэхээр энэ нүцгэлж болно болохгүй гэдэг асуудал энэ дотор байхгүй гэсэн үг. А болохгүй болохгүй ч гэж юм байхгүй лээ тэ. Гэхдээ яг зөвөр ингээд нүцгэлэх газар нүцгэлээ гэж бас бодож бас болвол тэр юм чи гэртэй л гэсэн шүү. Тэгээд тэр чинь нүцгэлэх газар биш юм уу? Ингээд тэгээд тэр нь одоо сошиал медиа дээр явуулах зүгээр л би энийг буруутгахаас илүү аа манайхан ямар нэг юм дүүрэхтэй их сайн. Энэ муухай гэсэн мөртлөө ямар нэг юм байдаа дүүрэх гэдэг. Одоо жишээлбэл асурч ямаа байна. Асурч ямаагаас хойш айгүй гол хүмүүс магадгүй сонир бичлэг хийчих юм уу? Ямар нэг юм байдлаар хүн танигдах ингэж болдгийг юм байна гэсэн ойлголтыг айгүй удаа авдаг тий. Тэгээд магадгүй нэг охин ингээ хөхөө авчиад ингээ зураг авал тэн ингээл тренд бол цааш явчихдаг. Яг энтэй адилхан магадгүй бүсгүүчүүд, охтууд, жоохон хүүхдүүд ч юм уу. Одоо бол ингээ жоохон хүүхдүүдийн ингээ харчихад бараг л 21 22 тем шиг харагддаг мөртлөө 16 таж байх шиг байна те. Тэгээд бас би тэрийг сурч хөөл гэж бодсон. Энэ тал дээр л би яриад байгаа юм л та. Аа. Тэг би ноорогчиг өмөрөхгүй. Гэхдээ ноорогч бол биднээс айгүй өөр тэмцэлхэтэй. Яа тэгэхээр бид нар Монголд 10 жил амьдэрсэн ноорогч гадаад 10 жил амьдэрсэн ч юм уу те. Тэгэхээр энэ хоёр айгүй өөр идэг шүү дээ. Тэгэхээр ноорогчийн хувьд гэх юм бол яг энэ хүний хувьд энэ хүнтэй адилхан хүмүүсийн хувьд гэх юм бол энэ хүмүүс намайг ингээд дуурайчих үү за за болий. Энэ бол Монгол сэтгэлгээх байхгүй юу? А хэрвээ чи арай нэг задарсан газар хэрвээ байх юм бол хүмүүс намайг дуурайна уугүй юу? Тэр хүний хүмүүжил ухамсартай хамаатай надад тамаагүй. Ийм байдаг те. А тэгэхээр бидний сэтгэхүй тэр хүний сэтгэхээс шал өөр учраас энэ хоёр жоохон авцалдахгүй байж болох юм. А тэгтээ тэр хүний хувьд энэ бол зүгээр шүү дээ. Тэгэл болоо. За зөө тэр хүнд л нэг эвгүй санагдаг бол те. Уснам аах. За окей ойлголоо. За тэгээд цекос их гоё тийм гадаад юу хийх яВДэг бай. Гайгүй. Гайгүй. Гэн айл ал орноор явж байсан. Европоор сая яваад ирсэн. А урагшаа бас гай зөндөө явсан. Тэгээд тий. Одоо явж үзээгүй Солонгос, Америк, Латин Америк орно. Үлдсэн үү? Тэгэлээ бараг л хилцсэн юм байт үү, тий. Тэр хараа би ингэж боддог яа. Ямар нэг юм хоёр талтай тий бүгдээрээ. Тэгэл байх. За одоо төөгөө шиг гадаад чишээ л та. Төөгөө тий одоо бүжигчин залуу байдаг. Аа. Тий тэр хүний сэтгэх бол яг л монгол хүн биш болсон гэж маш олон хүмүүс харах байх. Аа. Тэнгүүд одоо яг тэрэн шиг хүмүүс их байна л тэ одоо чам шиг ингээл гадаад хийвцсэн хүмүүс те мангал бол яхаа болохгүй юмнууд мэдээ зөндөө байгаа те гадаадын соёлоодөө сурах юм ч зөндөө байгаа гэхдээ бас магадгүй авч үлдэх юмнууд Монголд зөндөө байдаг тэнгүүд тэрийг бас магадгүй те а гадаадын бүсгүүчүүд нь гой нүцгэлэг инстаграмаар дүр нүцгүүхний зураг угаас хангалттай байд юм бэлээ гэхдээ нөө нэг монгол хүний нөө бидрийн л нөө нэг өмчрөх тэ өөрийнхөө юмд их харамч хүмүүс тийм бид нар монгол хүнийгээ тийм бити байгаасаа гэж хүсдэг нэг тийм үзэл бодолч гэсэн жоохон ч гэсэн байгаасаа гэж би хүсдэг учраас тэгж нооро гэдэг үсгээр энэ нүцгэлсэн тухай яриад байгаа байхгүй. Тэнсэс яг зөвөр цэкуд бол нүцгэлсэн л ирвэл бол хүлээж авах юм байна. Яаж ямар тохиолдолд нүцгэлэх юм? Сэтгүүл ой одоо фэшн тийм л нүцгэлэх санал ирнэ шүү дээ.
үгүй ш. Тэгвэл сонь штэ. Одоо чинь ямар ирүүлэх үлээж байгаа юм? Нэг брэнд ирээд намайг тийм манай өмдгийг өмсөө дээгүүр өнцгөө ахуулаач. Окей, энэ асуудалгүй. Манай тий дээдлийн цамцын өмсөө даавар өнцгөө ахуулаач асуудалгүй. Тэгээ зүв зүгээр нүцгэн би юу сурталчлах юм? Готл болж байна. Аа, юм сурталчлах. Тий би өөрийгөө сурталчлах юм нүцгэн ахуулаад. Гадаадын Кардашиан төрч ингэж мэнгээл ингээл гой гой сэтгүүл нүүрэн дээр гардаг шүү дээ. Яг тийм гой гадаад сэтгүүл төр ч юм уу ирүүл. Ачаахгүй. Тий, тэдний тэднэр бол шал өөр шүү дээ. Зургийг шал өөр авдаг ч юм уу. Тэг болж байна. Болж байна. Болж байна. Аа. Найзлуутай юу? Найз залуусалсан. Тэр нөө 50 даас л хийзээ хүлээ. Тэр чин дулаахан багт шүү. Дулаахан багт те. 10 сард. Аа. Өө тэгэл хосууд нийлээл салаал ингээл их л их адарматай те. Тэгэл цэк бол харах царай нэм орохоргүй царайтай бүсэхгүй байна. Шаналаад харахгүй. Шалтгаан нь ер нь тэгэд ирчүүдээс л болох уу? Окей, би нэг шаналгаас айдгүй ма. Шаналгүй яах юм мэдээж. Аа, шалтгаан би төгс хүн биш. Тийм учраас тэр хүнийг одоо ямар нэг хүнийг муулаад суух надад ирэх байхгүй. Надад бас том алдаа байгаа байх. Аа. Тэгээ хамгийн том алдаа юу вэ? Хосын харилцаан дээр. Харилцаан дээр үү? Аа. Жохон бардам гэж багс. Бардам. Жохон ч шахтаа ер нь бардам уу? Ямар нэгэн буучгүй. Бууж өгөхгүй ч хашаа. Ер нь нэг ийм байх хэвээр гэдэг нь их тийм юм байдаг. Нөгөө хүн чинь ийм байх хэвээр гэдэг үү? За нөгөө хүн чинь ямар байх хэвээр? Ястай. Одоо жишээ би тэгж бодгоо эрэгтэй хүн эмэгтэй хүнд ганц хайртай байх бол амар сонирм биш. Надад. Эрэгтэй хүн эмэгтэй хүнийг бүр шүтэж хайрладаг байх хэвээр гэж боддог. Тэхэл юм бол энэ дундаас амар халуун юм гарна. Зүгээр хайртай байгаад яах юм? Хүн хүнд ингээ ганцхан сарын дотор ганцхан 7 өдрийн дотор хайртай болч л гэдэг ш. Энэ бол их тийм том юм биш. Том юм биш. Тэгээ X бол зүгээр л хайртай байсан нөхөр ш, тэ? Шүтэж хайрлаагүй нөхөр байна, тийм ээ? Аа, тэрийг яг мэдчих амжаагүй байсан. Тэр үнс ер нь. Хоёр жил л. Ийм урт хугацаа ш, тэ? Чи яг мэдчих амжаагүй. За, тэр ч яг. Тэгээд юу нэг одоо энэ талтай хүнийг байгаагаар нь хайрлах юм уу, тэ? Багаагаар хүлээгээд авчвал тэр хоёрын харилцаа их гоё халуун талаа байдаг л гэж ярих юм. Тэгээд одоо шүтэн гэхээр одоо чамааг л ингээд дээдлээл ингээд л ахыг хэлээд байна тийм үү? Үгүй ээ. Юу ч хэлмээр юм дээ. Одоо эрэгтэй хүн эмэгтэй хүнд зориулж чадах бүхнээ зориулах тийм хэмжээний ч юм уу? Эд хөрөнгө дээр үү? Үгүй. Яалагч. Эд хөрөнгөөр хайртай л надад хайртай бол тэгэл зарцуулж чаддаг шүү дээ. А гэтэл тэр хүн намайг амьдралынхаа төвшөд хүлээсэн ч юм уу те. Заавал тийм байх хэрэгтэй гэвэл тэ жишээ нь те. Миний төлөө ямар нэг тийм том юм хийж чадах. Ямар нэг зайласалж чадах ч юм. Гадаа хүүтэн байшин чамайг 4 цаг хүлээвэл энэ том зүйл үү? Үгүй. Биш үү? Тэг юу том юм? Наа 3 жил хүлээсэн нэг хүн байдаг. Баггүй. За. Жишээ. Оо за. Тэгээд тэгээд тэндээс ингээд юм ингээ харангууд хүмүүсийг ингээ харьцуулна шүү дээ. За одоо энэ харилцаан дээр ийм байх юм байна. Тэрнээр болохоор юу гэдэг миний төлөө за энэ хүн ийм юм хийж чадах юм байна. А энийг энэ хүн миний төлөө ингэсэн юм чинь цаашдаа ингэж чадах байх чи гэдэг юм уу? Эхлээд том зүйлийг л харддаг юм байна те. Цэк бол 3 жилийн хугацаа ч юм уу. Тэрнээс дээш хугацааг 4 цаг гадаа чиний төлөө хүүтэн машинд суух бол юу ч биш. Зүгээр л хугацаан дээр ерөөсөө ям ерөөсөө ярмаар гоо. Жижиг зүйл дээрээс том зүйл бүтдэггүй юу? Тий. Тэгэхээр жижигхэн юм дээр харагдах байхгүй тэр миний төлөө яаж чадах вэ? Аа тэгтээ тэр 3 жилийн хугацаа жижиг зүйл биш үстэ. Биш л тээ. Тий. Тэгэхээр яг зүгээр чиний ярьж байгаа болон үзэл бодол хоёр чинь жоохон зөрөөд байна л та. Чи бол том сайн илэрхийлж чадахгүй байх. Гэтэ чи том зүйлийг их ер нь л чи их том зинзүүрт юм байна. Тийм байж магадгүй. Тийм байх тийм. Би ер нь ингээд нэг юм цаг үрсэн юм жоохон дургу. За би энтэй нэг хий даа нэг уулзчих та. Үсэн юм дур. Тэгэхээр магадгүй одоо цекууг сонирхдаг залуучууд их байдаг бах. Бичдэг залуучууд их байдаг бах. Тэгээд магадгүй та цекууг сонирхч байвал одооноос фейсбુક лөнд мессеж бичээд 3 жилийн дараа дахин нэг мессеж үз. Үгүй дээ. Яргэж шүү. За тэгээд ер нь одоо залуучууд ингээд чамайг сонирхоод одоо харилцаа тогтоохыг хүсвэл эхлээд мэдээж гадны хөдөлмжийг харна. Чамаас бол мэдээж өндөр байх шаардлагатай байна. Мэдэрдлээ.
78 79. Ээ борх. Тэгэхэр ч одоо ер нь хэцүүтэй. Залуучуудын цензуур нь бас өндөр байх хэрэгтэй. Өөр юу эмх эрэхтэн ямар байх хэвчтэй. Чиний хувьд. Цэвэрхэн. Аа. Арх удгуу тамиг татдаг. Энэ бол наад захын цэвэрхэн байдал. Тэр нөхрөөс чи бараг далавч урах юм шүү дээ. Яалаа гэж. Тим хүмүүс зөндөө хэлдэг шүү. Зөндөө хэлдэг тийм. Тэгтээ жоохон дуугүй нь доотх найтай байдаг гэдэг. Өгдөг. А тийм. Тэгтээ энэ тамхи татдггүй арх удгүй хүн дуугаа байна гэсэн үг шүү дээ. Би мэдв шүү дээ. Юу нэг юм. Тэгтээ саяны ярианаас хүмүүс айгу буруу ойлгоч маадгүй энэ нэг юм хачин. Юу бодtiin тийм биш. Зүгээр нэг юм тэг эндэрлийн 21 хэн настай хүн шүү дээ би. Энэ хооронд үтсэн л юмнаас өөр дээрээ аа тийм. Тэгээс шууд маргаач гэсэн зүйлугаач чамаг шууд дурлуулаад аваа суухыч хин ч үгүй шүү дээ. Тийм учраас ер нь бол энэ дээр ийм байх би өмнө гэж боддог гэсэн. За энэ би ч их олон хүнтэй уулзаад их олон туршлага судаллаа. Одоо л би өөртөө гоё төлөвшөө цайхан боллоо гэж утсан чинь яг ингэдэг юм байна. Юус энэ дээр ч ямар нэг тийм томьёо ч юм уу ийм байх хэвээр тийм байх хэвээр ингүүл ингэдэг тэгвэл тэгдэг гэдэг юм байдаг юм шүү. Эсвэл бүх юм санаса болдгоро болох хэвээр. Тийм тэр нь яг хайрыг нэг гоё болгохдаг эсвэл маш аимшигтэй болгохдаг юм. За хайр дурлалын тал дээр юм. Юу хүний хүмүүс юу гэж бодож байгаа дээр хэр ачаал бүгд л өгдөг вэ? Хин намайг юу гэж бодож байгаа бас? Хин нэг нь танихгүй намайг юу гэж бодож байгаа юм уу? Танихгүй олон хүн. Маш олон. Магүй. Хамаг танихгүй маш олон хүмүүс Балчика төрөх хөстэй байсан гэх. Цэхгүй биш Балчика төрөх хөстэй байсан гэх. Энэ одоо магадгүй нөө Балчика талаахан царайтай чи хүүхэн царайтай болохоос дэгдэм болов. Тэгвэл Балчика төрөх хөстэй байсан л юм бэ л үү? Гэтэ би төрүүлцээ окей тэгэл болоо өстэй. Та нар яах юм тийм үстэй. Балчикагийн фэнүүд ер нь их байдаг юм шиг байна тий. Зүг л дөө. Юу хүн хүнд гоё харагдаж байгаа юм чинь тэгээд тэрийгээ яхан зүв штий. Тэгтээ цэг үчсэн дэмждэг хүмүүс их байдаг. Аа, байдаг. Байдаг. Яг зөөр нэг энэ дээр нэг яг зөв харахад бас худлаа нэг ихэд бид нэг гаднаа аа би хүмүүсийн ярьж байгаа тоод гэн гэсэн мэтл бас ингээд харж ил байдаг те. Чиний пэйж дээр хүртэл ингээд ялагч боллоо гэсэн хоёу тийм сэтгэл зурганд орчин Балчика төрөх хэстэй байсан гэхэд чамд ер нь яг анх ямаа санаж ирсэн бэ? Анх бол а тэр Балчика төрүүлэх хэрэгтэй байсан гэдэг дээр бол анх үнэндээ альч болбогд л гэж байгаагүй. Юу гэдэг хүмүүсийн нөгөө нэг хүн рүү ингээд амар дайрдаг шүү дээ. Тим юм дээр жоохон эвгүй санагддаг байсан ихнэ. А тэгээд сүүлдээ тэрэн дээр айгүй их дүгнэлт хийдэг болсон гэх юм уу да. Энэ хүн яагаад ингэж хэлчихв те? Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хүн боловсролын хувьд ямар болоод надд ингэж л чи юу мэддэг болоод тэрэн дээр айгүй их энэ хоёрыг харьцуулчиж аа тэгвэл ингэх хэстэй юм байна. Тэрэн дээр л тэгээд одоо ингээд амар их ингээд нэвтрүүлэг би нэг нэвтрүүлэгт ордгоо угаасаа. Тийм. Тэгээд айгүй их асуудаг байхгүй ингээд хүмүүс чамаа ингэж ярьчин чи юу гэж бодож байна? Ноо. За энд нэг жижигхэн цэку гэдэг хүнийг маш олон хүмүүс тэгж ярьж байна. За таны төрөний ярьсан Ким Кардашны хүмүүс хідэн саяулаа тэгж ярьж байна. Тэгж яриулаагүй дэлхийн нийтийн од гэж байдаггүй л хэвгүй. Өнөөдөр Дональд Трампыг хүртэл хүмүүс бүр алж штэ тий. Барак Обамаг ч гэсэн. Тэг ийм юм байхгүй нэ гэж байхгүй штэ. Би хүний нүдэн дээр байгаа юм чинь 100% таалагдна гэж байхгүй. Аа. Энэ зөвдөгтэй. Зөв. Тий. Ийм байх хэвээр үгүй. За ойлголоо. Би цэкугаас бас нэг ийм шатцгаар хариулт гаргаж ирэх болоо гэж юу хөвдө бодож исэн байхгүй юу? Ийм тий. Хүчрэхийг хариулт гаргаж ирэх болоо гэж би хөвдө бодож исэн. Тэгээд ер нь бол энэ хүний нөө бодож байгаа бодол их чухал л да. Одоо магадгүй 2 жилийн өмнө ч юм уу 3 жилийн өмнө миний бодож исэн бодол өнөөдрийн хувьд ингээд өөрчлөгддөг тий. Бүгд хувьсаж өөрчлөгддөг. Яг л тэгээд цаг хугацаанд чи ямаа хийсэр байх юм бол хүмүүс чамайг хүлээж авдаг, хүлээвшүүрдэг. Тийм учраас ягаад би чамаас ингэж асууж байгаа юм бэ гэхээр энэ бодлоо чи эзэж битгий мартаарай. Тэгээд 3 жилийн дараа гэхэд чамаа хүмүүсийн харах хандлага шал өөр болсон байна гэдэгт би итгэлтэй байгаа учраас ингэж асууж байгаа шүү. За сэтгүүлчдийн ер нь бол ардтал нь тийм байдаг бах бодол нь гэж би хувьдаа бодчих. За тэгээд одоо их том том одоо загварын хаягийн шоунд ордог бах сэтгүүлүүдэд гарч байгаа Jim Mobile реклам тоглож байгаа харагдсан. Одоо хамгийн том гэрээ хийж ажиллах шаага зэрэг байна. Одоохондоо ямар нэг гэрээ хийхгүй байгаа. Ажлуудад бас нэг юм яг том үнэхээр намайг хөдөлгсөн тийм л ажил шүү бас нэг орохгүй. Яг тэр төгсөх курс нэгэнт ингэдэд орсон юм чинь бас
дуусахчмаар байна те. Хоёрдугаар бас нэг жижиг сайжиг нь бас ормооргүй. Гол нь шүү дээ одоо л те. Цэг бол. Тийм голх нь ч бас шин. Юу гэж мөнгөний голх уу? Тэр газрын голх уу? Надад мөнгнөөс л нэр хүн чухал. Тэгэхээр тэр нэг жижиг сажиг юм дор жүрх нэр өндөг унагасан дор том том зүйлүүд дээр орсон дээр гэж боддог. Жишээ нь 1000 төгрөгийн сэтгүүлийн нүүрэн дээр би ярилцлагач гарахгүй. Гоё. Гоё хэлсэн шээ. Гэхдээ яг энэ хүн болгоны үйлс бодол шал өөр байдаг учраас хүлээж авах хүмүүс нь өөр өөр байгаа тийм. Гэхдээ яаж хүлээж авах вэ? Та нар өөрсдөө минь надад л гоё сонирхолтой таалагч. Хүн ер нь одоо намайг амар зөв юм ярьсан ч гэсэн тэр дундаас нэг үгийг нь буруу алгах л өстэй. Ёстой тэр хүнд бол ёстой шүү дээ. Тэгээ тийм учраас тийм буруу болохоор ээ гэж. Нэг лайк майк юу гэдэг шүү дээ. Сэтгүүлэд тэр нүрэн дээр л гарахгүй. Үгүй. Гарахгүй. За тэгвэл та нар битээ нэг эртхэн бол санд мал битээ тавиарэ гэж. Тэгээд тавьжсэн бах уу? Тавьжсэн үү? Хүлээж аваагүй. Одоо ингээд л нэг шоунд ороод төрүүлдэг те одоо Монголд их олон шоу байна л да. Монголд next top model voice over дээр лайв авьс монголчууд гээл гадны контентууд их орж ирж чинь монголын контентууд байна те ингээл бүжиг ингээл одтын актем гээл ийм айгүй болон шоунууд болж те тэгээд одоо яг ингээд энэ шоунуудаар ингээд олон танигдаад таньчих юмсан гэдэг асар олон залуучууд байна. Тэгээд бид нар цөөхүүлэн штэ нэг тим зураг хас хэдэн жилийн дараа гээд эмч вэ нүгсэн чинь би юнивэрсэн шилдэг оролцогч би войс их би авислын монголчууд их гэдэг шиг бүгд л нэг ийм шоу нэвтрүүлэхт их ордог болчих шил те. Тэгээд энэ тал дээр юу чекугийн бодол ямар байдаг вэ? Мэдээж зөвтгөх буруудах шаардлага байхгүй зүгээр л чиний хувийн үзэл бодол. Энэ нь буруу биш л дээ. Залуу хүн юм чинь. Аа гэхдээ юунд орох уу гэдэг бас аа жишээ нэг хүн өөрийгөө айгүй гой дуулдаг гэж бодсон чинь плаг тэмцээнд ороод үгүй юм байна гэж боддог юм. Аа тэр бол бас нэг ингэдэг өөрийгөө нэг таних нэг юм болж байгаа шүү. Аа гэхдээ монголчууд шоунд айгүй дуртай шүү. Тэ? Сайн хараастай. Тийм. Талбай дээр хідэн мянгуула цоглуу шоун дээр чагсаал дээр хинж байхгүй ч юм уу тий. Гэхдээ энэ буруу биш л тий. Шоунд айгүй дуртай. Тэрийг нь ашиглах нь бас бизнес хийж байгаа хүмүүст бас зүг байхгүй. Тэгэхээр ерөөсө буруу юм энд ерөөсө байхгүй. Тэр шоунд орж байгаа нь буруу биш, хийж байгаа нь буруу биш, үзэж байгаа нь ч буруу биш. Тэр тэрийг зүгээр л үзснийхаа дараа ямар олон орд энэ од олчоод гэж байгаа хүндэл нэг юм байна гэж. Тэгээд тэнд одоо магадгүй төрүүлэт ч юм уу тоглосон дараа шууд нэг газар санал ярддаг. Кино тоглох уу? Иш тэр нэг соёс 4 жил маха гатааж гатааж царай муутад төрсөндөө харамсаж байгаа айгүй олон хүмүүс байна л да. Харин тийм. Кино тоглоо. Би харин тийм ч гэж тийм. Чекгүй. Чи үнэшрээд үү? Үгүй л дээ. Нэг юм коммершл кинонууд байдаг шүү дээ ер нь. Газархан гээд тоглосон байлээ те. Тийм. Өөр юм кино тоглож. Өөр нөгөө 3 найдад тавсан чашаа ороод гарсан шүү дээ. Тэр цэг 2 цэг тоглосон шүү дээ. Тэгэл энэ ингээл сандууд их ирдэг л дээ те. Яг зүгээр ингээл харж байхад бас л буруу юм байхгүй. Гэхдээ би сая сүйсийг их сайн мэдэж явлаа. Орой өдөр шинэгүү те. Хүүхдүүдийн махыг гатаадаг. Тэгээд тэр хүүхдүүд нь яг өмнө төгсөөд тэндээс их цөөх хүүхдүүд нь амжилтанд хүрдэг. Амжилтанд хүрж байгаа нь Монголд л тэ. Тэнгүүд 4 жил тэгж одоо магадгүй тэр зовоод байгаа юм шиг ирнэ бас магадгүй тэнд дуртай юм болж ярах байх л та. Гэхдээ тэр хүмүүс ингээд төгсөөд сураад ирсэн юм ийг нь та нар зүгээр нэг шоунд ороод гарч ирээл няцаагаад идэх юм. Тийм шүү. Бас жоо урам хугардаг байх гэж би боддог. Миний ч гэсэн өмнөөс нь. Яг үнэндээ би яг тэгж боддог байхгүй энэ хүмүүсийн өмнөөс би үнэндээ юу юм бэ те? Эднэр чинь бүхэлдээ 4 жилиг зөвхөн энэ төлөө ингээд зориулсан хүмүүс би тэгэхэд шарал өөр газар ингээд явжгаад энэ хүмүүсийн өмнөөсөө юмд орчин гэдэг чинь надад жоохон тийм санагддаг. Гэхдээ яг хөө тэгээд хүртгэстэй л хүртэж байгаа зүйл дээр. Үгүй л дээ. Биш үү? Гэхдээ бидний бас буруу биш те. Тийм та нарын буруу биш. Тэрийг бас ойлгох хэрэгтэй. Тэр хүмүүсийн одоо магадгүй проб адилхан авч байгаа байлгүй дээ. Бодвол. Аа. Тэ? Эсвэл яг хөө PR тал дээр Монголын next top model-ийн ялагч Цэко тоглосон гэвэл бас нэг хүн үзэх нь өөр ч юм уу, тэ? PR тал дээр ч байдаг байх, prop ч авдаг байх. Тэгээд тэд нар тэнц чадахгүй бол 4 жил сураад одоо тэгээд тэдний өөрсдөг нь буруу юм да гэж би хувьдаа бодож байна. Тэгээд яг хүүний өөрийнх нь нөгөө нэг зураг гэж яг энэ тэгээд бизнес л юм дөө. Бизнес. Тэр хүмүүс урлагт амар дуртай байгаад байна, тэ? Урлагийг хүсэж байна. А гэтэл биднэрийн оролцож байгаа нь бол цэвэр бизнес шүү дээ. Тэгээ бизнес гэдэг чинь өөрөө амар тийм
тэгдэв хатуу тийм учраас энийг бас өөртөө тий урлаг тайртан юм ойлгохгүй л гэдэг. Энэ бол миний орох юм шиг байна гэдэг. Тэгээд л бас хайрын 4 жил юм да тий. За тэр чих тэгэд ангаахтууд ингээл 5 жил сураад үйлсэн чинь гинт нэг амар авьяастай сод ухаантай газар ярил гинт чиний ажлыг оронд нь аваад шүтний юм шигэл явал бас л нэг сонир санагдах байх л та. Гэтэл урлаг гэдэг бас өөрийг хатуу байдаг гэсэн тийм учраас. Тийм. Цэвгүү дахиад 50 тоон санал ирвэл хүлээж авах уу? Магадгүй. Үгүй гэж хэлэхгүй. Ямар киноноос ч талах байх. Тийм. Тэ? Төмөр хатагтай, матагтайтай кинонд байвал бас цэвгүү. Хавалж байна. Төмөр хатагтай шүү, тийм. Ер нь дотор хэрэг зүйл. Хүмүүс намайг тэгж удаад тийм. Би ч тийм. Яг үндэ тийм. Амар ирэх нэг тийм жоох өгч шүү. Тийм үү? Гаднаа гэхдээ яг хаана ямар байхаа мэддэг гэж магадгүй интернэтээс. Шоуны найз хэрэг байна. Шоуны найз уу? Байна байна. Хэрэг үү? Ихэн чашаа. Би сайн найзуудтайгаа шоуд нь аа шоудтай хамт нэ гардаг найзууд ч байна. Шоуны найзууд их биш юм байна. Ни гарын 5 өрөнд л. 16-аа ч юм 15-аа ч юм 14-т хүүхдүүд ингээл чамаас өгш харагддаг тийм тохиолдлууд харагдах шиг байна л тэ фэйсбүүк дээр бас нэгэн тоглож үчээд байдсан юм мэдгэв. Тэгэл тийм охтууд ч юм уу бүсгүүчүүд ингээл чи одоо клаб ордог л багт тэ хааш явах вэ? Оо янз янз зүүм үү мий. Тэнд нь жоох хүүхдүүд явж байвал яах вэ? Чиний мэддэг жоох хүүхдүүд. Би нэг хэлчихсэн. Миний мэддэг хүүхдээс очсон. Юу гэж хэлсэн? Хариулъяс ингэ. Тэгсэн чинь урдаас чинь яах юм бэ гэж нэ. Заа л гэсэн. Заа л гэж нэ. Тэгээд шоуд хэдэн жилийн өмнө шоуд вэ? 2 минут. 2 жил 19 настай байсан шүү. Бааранд бол 21 наснаас орох хэвчтэй шүү дээ. Тийм. Тий. Тэгэхээр ер нь бол ингээд Монголын энэ юу их нэг хараа хяналт нэг жоохон суул те. Тийм. Гэхдээ намайг шоуд гэдэг байх гэдэг байхгүй. 2 жилийн өмнө л айгүй чанга байдаг гэсэн шүү. Гэхдээ чи бол ингээд яваад орчихсон шүү. Өндөр. Тийм. Тий. Тийм. Тэгээд нэг харагдах байдал нь ч гэсэн жоохон хөгшин харагдвал харагдчихдаг тий. Тийм, тэгж болно нүрээ будаал. Тэгээд шоуд нго залуучууд хэрэг өдөж хоргоох уу? Яа, бас байна. Байна. Баарын чиний үнхээр таалагдж байгаа залуу байлж танилцах уу? Үгүй. Үнхээр таалагдж байгаа залуу маань над дээр ирэх юм уу? Битэр ирээ. Ирэхгүй, ирэхгүй бишээ. Баарын ингээд харц тулгараа тий, хоёр. Тий. Яг чам шиг зөв шоудж байгаа залуу яагаад байж болдог вэ? Зүгээр л болно шүү дээ. Тэгвэл намайг ингээд баарнд юу нэг хэрэг ингээд чи очиж танилцахгүй тодорхой шүү дээ. Тийм. Тэгээд яах вэ? Эсвэл оо зөөгч юу нэг очиулаад чамд уух юм авч өгч танилцах хэрэгтэй юм уу? Үгүй шүү дээ. Тэр юм чи очиод өө сайн уу цэкгүй ингээд чам үдсэн юм байна. Тэгээд яриа өдвөл чи хичнээн таалагдж исэн залуу байсан ч гэсэн яв гэх үү? Аа яалаа гэж тийм үгүй. Тэсээ түрүүн тэгээд. Гүүгүү өднө гэдэг чинь амар тэнэг баарнд хүмүүс юу нэг бүдүүлэг байдаг шин. Яаж өдөх вэ чамайг? Одоо ингээд айгүй гоё танилцах гээд ирж байгаа залуучууд байна. Тэд нартай айгүй гоё илдэг ярина. Аа өөрөөр зүгээр уух юм бариад ирдэг ч юм уу яах гэж байгаа юм тий. Аа эсвэл ер нь амин бүдүүлэг үйлдэлүүд байдаг шүү дээ. Ер нь их тийм жоохон халамцсан үний. Одоо залуучуудад хэлээд өгөл дээ. Ямар үйлдэл бүдүүлэг гэдэг хөөрөл өөстөө бүдүүлэг гэж мэдэхгүй л яваад байгаа шүү дээ тий чи. Гинт амир дундуур орж ирж мэддэг ч юм уу. Бүжгэлж яхад нь. Тий. Эсвэл амир л нэр мэр чанга дууд ер нь яг тэгэд хэлчих юм байдгүй одоо. Аа. Тий. Ди мэдчихэе одоо өөртөө яг нэ. Өөртөө тий. Ер нь чеко одоо ингээд баарнд орохоор ч юм уу эмхтэй хүмүүсийн нэгчлэл юу уудаг юм бэ? Залуучууд шүү дээ. Ха? Би уудаг шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Оо за. Юу уух вэ тэгэд? Ороод ус уу. Уудаг шүү дээ. Яаж уудаг вэ гэж бодчихвэ. Юу ч уудаг юм хэмэлттэй тий амар. Тий. Би нэрээ чодхоор ирсэн мөнгө үрдэг шүү дээ. Би гол нь аим бүжиглэх төртэй. Чанга өгчмэнд. Тэгээд хоолнд их мөнгө зарцуулдаг гэсэн дээ. Тий. Уух юм биш хоолнд. Тий. Ер нь ихэвчлэн ингээл бүсгэж үчин жингээ барьж идэг гэсэн дээ. High fashion үчин тий. Тэгээд чи өдрийн 50,000 төгрөг зарцуулдаг гэсэн. Тэг ихтэй. Тэднийх нь 80% нь хоолнд явдаг гэсэн. Тийм. Тэгээд 30-40 мянган хоол идчихэд яагаад таргалахгүй байгаа юм бэ? Энэ охтууд чинь ингээд бичих юм биш. Яатсан юм бэ? Ингээд нэг юм усуугаал таргалаад байх ингээд. Яг цагнаас шууд холбоотой байхгүй юм чи. Оо за. Хэдэн цагт хоол идчихээн юу идчихээн тэрнтэй л холбоотой. Тэрнээс 10,000 төгрөгийн хоол идээд хүн таргалахгүй 30,000 төгрөгөөр хоол идээд таргалж ин
тийм шүү. Ямар бол иддэг бай. Ер нь заграмсгчээд. Амар сонь хүмүүс иддэг юм би ногоо иддэг үү? Ань тийм би сонссоо. Тэ сүү уудаг байхгүй юу? Нөө зөө. Махан болт юм биш үү? Бо тийм ер нь бол. Тэгээд тэгэхэр хоол ер нь бол айгүй тодорхой болчтой. Тэгээ махсаг л хоол. Тэгэхээр мах их иддэг учраас орой хоол идэхгүй байх нь маш чухал. Эрүүл мэндийн хувьд ч тэр галбирийн хувьд ч тэр. Тэгэд яг одоо бид нэр бол залуу байгаа шне. Тархахгүй. Бараг юу ч ийцэн тархахгүй байх. Гэтэл 5-6 жилийн дараа бол ус уусан ч тархлаад эхэлнэ. Энэ бол угаасаа насны юм штт. 5-6 жилийн 10 жилийн дараа ч юм уу. Тэгэхээр одоо бид нэр жим бариад дэглэн бариад сурчих юм бол тэр үед бол энд нэх ажирахгүй л гэсэн үг л дээ. Одоо тархахгүй байгаа дэр амир идэж идэж байгаа л гинт тархлаад эхэлснээ чадахгүй штт хүн. Хөвшил суугаагүй учраас. Фитнес л хөвшүүлэх хэрэгтэй байна те. Тийм. За баярлалаа. Тэгээд ер нь бол би тэрий ялцсан юм өндөрлж чинь тэгээд манай нэвтрүүлгийн сүүлийн асуулт байдаг юм уу тэгээд ер нь бол амьдралдаа хийжсэн зэвүүн гэдгийг одоо бүгд тэ гоё утгаар нь ашигладаг болсон те. Гоё зэвүүн, гоё үйлдэлүүд, гоё зэвүүн залуу, зэвүүн бүсгүүч гэдэг юм уу те. Цэквэх зэвүүн царайтай гэх те. Ярддаг юм биш. Тэгээд ер нь чиний амьдралдаа хийжсэн хамгийн том зэвүүн үйлдэл юу вэ? Үйлдэл ч юм уу, шийдвэр ч юм уу, эсвэл зэвүүн гаргаж ирсэн санаа ч юм уу те. Энэ Америк Монголын next top model биш шүү. Сайн нөгөө нэг агентлаг руугаа явах гээд тэгээд 9 сарын 3-нд явах билет авсан байжгаад тэгээд 9 сарын 8 сарын 30-нд шийдвэр гаргасан. За болий. Сургуультай гарья. Энэ надтай амар зөв шийдвэр байгаа байхгүй. Би бүр яаж чадахгүй байгаа шүү. Энэ зөв юм байна. Амар хүсэж байгаа ч гэсэн тэрийг ингээд дарж байгаа байхгүй. Энэ над яг үнэ амар зөв мэсэн ч гэж. А одоо тэр гадаад руу явцсан байсан бол магадгүй нэг өөрөө өөр байх байсан бах те. Нөгөө болох юм болдгоор болдог шүү те. Тэгээд чи шийдвэр чинь бас зүв байсан баха гэдэгт итгэлтэй байна. Тэгээд ер нь бол Монгол залуутайгаар суух гэсэн бодолтой байдггүй эсвэл гадаад залуутай суусан ч хамаагүй гэдэг үү. Одоо магадгүй гадаадын агентлаг руу явах байлгүй дээ. Гадаад залууч чи өндөр те. Гоё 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 залуучд байж шүү те. Чиний нөгөө нэг цэнзүр таарцсан магадгүй те. Том том зоригт чин таарцсан залуучд байвал чи гадаад хүмүүстээ суух уу? Энэ талаар юу нэр бодож байгааг юм бэ? Юу ч үгүй нэр нь. Их асуудалгүй хаа надад бол. Гадаад хүмүүстээ суух гадаад амьдрал. Асуудалгүй. Зэ зайлгалт. За тэгээд манайхтай өнөөдөр Содон Фудс хамтарч байгаа. Хамтар ажиллаж байгаа. Тэгээд Монголын үндэсний брэнд гоё кофе байгаа. Одоо сүүтэй кофе их тийм гоё жоохон нэлон кофе тий хар кофе гэдэл бас кофенуудыг бас ингээ бэлгэлж байгаа маа. Тэгээд гэртээ аваачаад гоё дүүнэртэйгээ ээжтэйгээ хуваагаад бас хэрэглээрээ гэсэн үг шин. Тэгээд савлгаан ч гэсэн их амар юм байна. Тэгээд амт нь бол гоё гоё штэ. Тийм ээ. Худлаа хэлэхгүй шинээр ямар байна. Ирээсний амттай юм байна. Ирээсний амттай гооч. Гоё амттай. Тэгээд бас манайхаа Цэкугийн ярьж байгаа зүйлүүдээс авахыг наваад миний асуултнуудаас бол бити ийм аваарай. Ягаад вэ гэхээр хүн нэг өөртөө таалагдсан зүйлийг л хүлээж авдаг шүү дээ. Тийм учраас заавал хин нэг муухай талаас нь биш, магадгүй гоё эрэг талаас нь харахыг хичээгээрээ. Тэгээд ер нь бол хүн хүнд нэг дургу хүмүүс байдаг шүү дээ. Надад тийм хүмүүс их байд юм шиг байна. Надад дургу хүмүүс харахаа л нэг дургу нөрж идэг. Надад ч гэсэн. Тий. Тэгэхээр одоо ер нь зөв чиний хамгийн дургу хүн бэ гэдэг хамгийн сүүлийн асуулт байна. Хамгийн дургүй хүн юм бэ? Тий, одоо зүгээр нэг атархад дургу мургу байдаг ч хайшин зүгээр ингээд харахад л нэг дургуураад идэх те хүн байдаг шүү дээ. Одоо би Нора гэдэг бүсгүйг бол уулзч үзээгүй л дээ. Гэхдээ ингээд нэг байга байдлынтай нь харахаар их одоо камерны өмнө их жүжигчин хүүхэн шиг надад санагддаг байхгүй. Гэх мэт шингээр ингээд уулзч үзэл өөрчлөлт. Тий, тэнгууд уулзгууд өөрчлөгдчихдэг. Одоо магадгүй цэцэг гэдэг бүсгүйтэй уулзаад би уучлахгүй жисэн. Яг надад чиний хэлжсэн үйлдэлүүд чинь таалагддаг байсан боловч уулзаад үзэхэд нэг өөр байлаа гэдэг шиг. Би уулч үзээг юм хэлээд яг ийм бодол байгаад байдаг. Тэгэхээр хүн болгонд ч гэсэн ийм бодол байгаа. Тэгэхээр энийг би буруу. Миний амир эсэргээрээд шв. Би хүмүүсийг уулзч үзээг. За энэ амир хөөрхөн дэжгүй хүн баг шиг байна. Гой хүн юм шиг байна. Уулзаад үзэнгөө оо. Ноо. Тийм тохиолдол надад амир хэдэг. Хамгийн дургүй хүн хэлчихлээ. Бисээ хэлчихдээ шв. Тэрхийг. Үгүй нэр үнэхээр байдгүй. Харахаар дургүй өртгөө. Зүгээр л нэг дургүй хүн байдаг шв хүнд. Уулч үзээгүү. Тэ тэрэнд яагаад дургүй байдгаа ойлгодгоо. Тэм хүмүүс байдаг шүү. Гэтэ уулзаад бол одоо жишээлбэл би Нора гэдэг одоо заграмсчтай уулзаад би чамд дургүй гэж хизээч хүн хэлдэггүй л байхгүй юу? Эцээ эцэд. Уулзахаараа биш. Сошиал медиагийн ардаас л хүмүүс тэгдэг, бичдэг. Яг бодол дундаа л тийм байдаг боловч уулзаад үзээд ярилцахаар би буруу бодож исэн гэдгийг мэдхээрээ өөрөөсөө ичдэг байхгүй юу? Тэгэхээр бас над шиг магадгүй чамтай уулзаад ч юм өөрөөсөө ич хүмүүс их байх магадлалтай. Тэр бас яг чи зөвхөн дургүй хүний нэрлээч.
зүгээр л хүнд байдаг шүү дээ. Угаасаа байгаа чамд байгаа. Байдгүй юм байна нэрэ. Тэглэж би дараа нь тэгж тэр хүнтэй уулзаад ичмээрг байна. Юу нэчээдх юм үед юм бэ? Хүүхнийл бол. Тасаа тэгж хэлээс нэ. Миний бодсноос өөр ах юм бол би тэгж утсан дэг чинь. Тийм. Тэгэхээр ан тэндээ тэгж хэлэх юм шүү. Яг бодоод өнгөрөх бол өөртөө дотроо анза зөв өөр юм байна. Хилчнэ гэдэг чинь амар. Чи шудраг бүсгүй үстэй. Шудраг гэдэгтэй шудраг биш байх юм бас байна шүү. Биш байх юм байна, тэ? Гэтэ тийм юм бол байгаа үстэй. Бэн шүү бас. Аль салбарт байна? Зөвл хилчэлтэй. Урлагт байна. Урлагт байна. Тэгээд магадгүй чи түүнтэй таарч болон таарахгүй ч гэж болно. Ягаад би ингэж хилж байгаа юм бэ гэхээр магадгүй одоо нэг хүний нэг шудраг зан гэхээс илүү зүгээр л над шиг хүмүүс их байгаа. Их биш хүн болгонд байгаа. Тийм учраас над шиг ингэ хилчээ дараа нь ичээсэй гэж би хүсэж байна. Эсвэл хилч чадахгүй бол зүгээр бити фэйсбүүкийн ардас ч юм уу сошиал медиа хийх нэг л оромжлоо гэж би хэлмээр байгаа байхгүй. Тэгээ миний хэлэх гээд байгаа санаа тэр. Чи бол тэгж дормжл бичихгүй тодорхой. Гэхдээ юу хин юм бэ гэдэг нь астай л тэгэл яриага дуусгая. Яах юм бэ? Яаж хэлэхгүй юу? За зөвс уралдах байгаа мэй те. Яриа нэвтрүүлээд дуусгая хэлээ те. Цэку хэлсэн ер нь хүмүүс муулах хэстэй хүмүүс заавал байх хэстэй гэсэн тийм учраас зүгээр хамаагүй санаа зовхоо муулаараа. Тэгээд маань нэвтрүүлэг бол YouTube дээр TV Tom Mongolia channel дээр TV Tom телевизээр Бэм гараг болгоны 22 цагт 40 минутаас гарч байгаа. Тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.